Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга амар сайхан өнөөдөр үндэсний хажуугийн төрийн зөвлөлийн гишүүдийг хүлээвч уулзлаа. Уулзалтаар хамтын ажиллагаагаа өргөжүүлэх талаар хэлэлцсэн бөгөөд нийслэлийн зүгээс үйлдвэрлэл эрхлэгчтэй бүх талаар дэмжиж ажиллахаа мэдэгдсэн байна. Монгол улсын дотоодын нийт бүтээгдэхүүний 64.5% Улаанбаатар хот нь хөвлөлдөг. Энэ чухал үндэсний аж үйлдвэрийн зөвлөл нь нийслэлтэй хамтран ажиллах нь чухал юм. Улсуудаар үйлдвэрлэл эрхлэгчид нийслэл иргэдийн төлөөлөгчдийн хуулийн дарагд борлуулалт тал дээр дэмжиж нийслэлийн худалдаа авах ажиллагаанд дотоодын аж ахуйн нэгжүүдэд төлхөө оролцуулах дэмжлэг үзүүлэхийг хүслээ. Мөн Улаанбаатар хотын тулгымсан асуудлуудыг шийдэх, тодорхойлбол хог хаягдлын менежментийг сайжруулах, агарын бохирлыг бууруулах зэрэгт чиглэсэн үйлдвэрлэлийг танилцуулсан юм а. Бид бол Улаанбаатар хотын засаг төр захиргааны байгууллагуудтай хамтарч ажиллах санамж бичиг байгуулж түүний дагуу тодорхой ажлуудыг нэг баг болж хийе гэсэн саналыг бол тавьсан байсан юм. Тэгээд бас бизнесийн салбарт олон жил үйл ажиллагаа явуулсан энэ ажил амьдрал мэддэг энэ хүн бид нэрийг бас салуун дулаанаар хүлээн авч цаашдаа төр үеийн хөгжлийн хамт ажиллагааг яаж үр өгөөчтэйгээр оновчтой болгох уу? Яаж энэ нийгмийн өмнө тулмуудад байгаа ажилгүйд ядуурлыг шийдэх үү? Яаж энэ Улаанбаатар хотод өндөр технологи инновацийн үйлдвэрлүүдийг бий болгох уу? Улаанбаатар хотын агарын бохирлыг бид яаж багасгах уу? Гэх зэрэг олон асуудлуудаар санал бодлоо солилцлоо. Тэгээд утгагүй бид бол хамтын ажиллагааныхаа санамж бичгээ нийслэлийн засаг даргатай байгуулад түүний дагуу тодорхой ажлуудыг бол хийгээ явчна гэж ингэж ойлгож байна. Нийслэл дээр бол нэг жилдээ нэг 1,400,000 тонн хог гардаг. Манай эко паркт зэрэгснээр энэ хогны 80% нь 1,000 тонн хогийг дахин босруулж нэмэгдүүлж ингэж эцсийн бүтэн дараагийн үйлдвэрийн төвхийд болох тийм үйлдвэрүүд байгуулагдах юм. Бид нар 2018 он 6 сарын 1-нд энэ 20 хавгийг ил дахмасруулдгын 16 нь ашиглалтанд орно. 16 үйлдвэр. Энэ дээр ямар нэгэн одоо улсын төсөөс юм уу? Нийслэлийн төсөөсүүд мөн гараагүй. Бид нар хүсэж байгаа юм гэхдээ зэрэг нийслэл улс хоёрын төсөөс юу гэж чинь гэхээр энэ дээр байгуулагдах одоо дэд үүсгийн асуудал, цахилгаан хангамж тийм ээ. Дээр нь зам харилцаа. Дээр нь энэ асуудлыг шийдэж өгөөч гэдэг. Хог хаягдлыг дахин боловсруулж орчны бохирдлыг бууруулах, эдийн засгийн үр ашиг хүртгээс гадна агарын бохирдлыг бууруулах чиглэлээр гэр байшингийн дулаалгын технологиг энэ үед танилцуулсан. Түншлэн нийтийн тээврийн хэрэгслийг их орондоо үйлдвэрлэх боломж байгаагч мэдгдсэн юм. Эдгээр санал санаачлаг үйлдвэрлэлүүдийг дэмжиж ажиллана гэдгээ нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга хэллээ. Мэдээллийг цогц сайхан ариун тавиар сурвалжлуулав.